байна. За нэгдүгээрт нь Эрдэнэттэй холбоотой асуудлаар за ингээ Монгол улсын бүх хууль тогтоомжийн дагуу Эрдэнэтийн 49% бол Монгол улсын их хурлын мэдл субъект нь төрийн өмчийн субъект нь бол улсын их хурл байгаа. Тийм учраас Нямдурж даргын түрүүний хэлсэн санал дээр улсын их хурл эдийн засгийн байнгын хороо ажлын хэсгийг томилж өөрийнхөө өмчийн ашиглалт зарцуулалт холбоог шийдэх юм бүрэн болцоод энэ шийдэгдэх ёстой. Харин сангийн хаан бол төлөөлөн удирдах зөвлөлд нь засгийн газар бол хоёр өөр яам төлөөлөд орцсон 23/7 ингээд ийм асуудал яваад. Энэ бол төлөөлөл удирдах зөвлөх засгийн газрын төлөөлөл. Ингээ хууль эрх зүйн хувьд авч үзэх юм бол субъект нь бол Монгол улсын их хурл. Хоёрдугаарт нь шинэ төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар байгуулсантай холбоотойгоор төрийн өмчийн хороо байхгүй байхад ингээ хоёр өөр яам төлөөлөл салдаг байсан бол засгийн газар дээр энэ төрийн өмчийн оролцооныхоо 51%-ийг дангаараа бүрэн төлөх болцоотой. Энэ хоёр арга системээр Эрдэнэтийн асуудлыг ойрын хугацаанд ажлын хэсэг гаргаж, улсын их хурл, замун засгийн газар ажлын хэсэг гаргаж, төрийн өмчийн ороотойгоо хамтраад нээлттэй сонсголын хэлбэрээр юм уу эдийн засгийн байнгын орон дээр хэлж энэ асуудлыг нэг тийш болохгүй бол өнөөдөр маш олон гишүүдийн санал дээр гарлаа. Энийг одоо Нямдурж дарга өөрөө бас ажлын хэсгийг ахалж ирсний хувьд энэ асуудлыг ахалж улсын их хурлын дээр анхаарал тавьж ажиллах шаардлагатай. Энийг анхдугаар чуулганы хүрээнд асуудал хурц учраас хэлцэх хэрэгтэй. Бидний зүгээр багцаа тооцоогоор бол IPO гаргахад 49% нь 2 тэрбум орчим доллар одоогийн байгаа нөөцтэй толгуурлаад бодоход 2 тэрбум долларын IPO гаргах юм бол тэр хэмжээнд борлуулах болцоотой юм баялаг гэж үзэж болно. Ийм учраас энэ дээр эдийн засгийн тооцоо судалгааны хувьд ч гэсэн тэр засгийн газар анхаарч ажиллах хэрэгтэй. Хоёрдугаарт нь Монгол улсын өөр төсөв санхүүгийн байдал ямар байгаа юм бэ гэдэг дээр олон гишүүд санал гаргалаа. Яг яам гаргахаар нэг өмнөхөд харлуулад байна ч гэдэг юм янз янзын яриа гаргаад манайх ч одоо өглөгтэй ч болсон юм уу өртөө ч болсон юм уу гэдэг ингээ яриа гараад байт. Ийм учраас их хурлын гишүүний хувьд сангийн яамд чиглэгч аудит оруулахыг одоо энэ эдийн засгийн байнгын ороо, төсвийн байнгын ороо чиглэл болгож энэчнээс энэ протокол тэмдэглүүлж байгаад хэлж байна. Хөндлөнгийн аудит, үндэсний аудитыг оруулж Монгол улсын өрийн байдал, Монгол улсын төсвийн байдал, санхүүгийн бодит байдлыг ард иргэдэд нээлттэй хэлэлцүүлж эдийн засгийн байнгын ороо, төсвийн байнгын ороогоор энэ аудитын тайланг хэлэлцүүлэхийг санал болгож байна, чиглэл болгож байна. Олон Дэлхийн банкны тайлангаас харахад бид 250 сая долларын зээлийг лайбер дээр нэмэх нь 625 нэгж хувийн хүүтэй синдикат зээл авсан. 500 сая долларыг бол 10 875 хүүтэй зээл авсан. Энэ бол арилжааны зээлүүд байгаа. За энэний зарцуулалт юунд зарцуулагдсан юм? Өмнөх хүрийн дарамтыг арилгасан уу? Аль эсвэл өнөөдрийн энэ халамжинд зарцуулагдсан уу? Монгол банкны мөнгөний эмисийг мөнгө хэвлж өөрөөр хэлбэл өнөөдрийн энэ халамжийн 1072 хувьцааны хөл олон асуулт ирсэн. Монгол банк өөрөө асар их алдагдaltaй байгаа. Энэ алдагдлаа мөнгө хэвлж хааж юу? Аль эсвэл энэ маань эдийн засагт 6 сарын дараа иргэд инфляц бодит байдлыг бас төрүүлж мэдэгдэх ёстой. Валютын ханш юм болон шүү гэдгийг ард түмэд. Тийм учраас энэ талаар бол бодиттой ажлыг зохион байгуулахад хууль зүйн дотоод хэргийн яам, сангийн яам хамтарч энэ чиглэлээр ажилламаар байгаа юм. За 3 дугаарх асуудал нь 3-дугаарт нь энэ элэг бүтэн Монгол гэдэг хөтөлбөр дээр бол Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр туссан. Энд эрүүл мэндийн яам, сангийн яам, гадаад хэргийн яамууд бусдын яамтай хамтран энийг хэрэгжүүлснээр 400 мянган элэгний БЦ вирустэй хүмүүсийг эмчлэх. Энэ дотор 2020 онд 150 мянган элэгний С вирустэй хүмүүсийг эмчлэх. Ингэснээр халдварын голомтыг устгаж элэгний хор тавдрыг нас баралтыг эрс буруулах болцоотой. Өнөөдөр Монголд 7 хүн өдөрт элэгний хор тавдраар нас урж. Нэг өдөр хуралж явах 7 хүн нас урж байгаа. 400 мянган хүн элэгний БЦ вирустэй. Энэ 150 мянган хүний ард бол бүхэл бүтэн Монгол улс байгаа гэж бодож байна. Энд улсын төсвөөс сангийн яам дээр санал бид тавигдаад энэ 34 тэрбум төгрөгийн асуудал шийдэхэд эрүүл мэндийн даатгалын сан дээр 34 тэрбум төгрөгийн асуудал, за улсын төсөв дээр нэг 24 тэрбум төгрөгийн асуудал тавихад гаднаас бид 100 тэрбум төгрөгийг босгоод ингээ энийг хамтын ажиллагааны хүчээр энэ монголчуудаа эрүүлжүүлэх ажлыг хийх юм бол энэ манай намын мөрийн хөтөлбөрийн хувьд төдийгүй Монгол улсын хувьд том хувьсгал болно, эрүүл мэндийн хувьсгал болно. Энэ дээр бол бас анхаарч дэмжиж ажиллаж өгөхийг бас хүсэж байна. За ажилд намжил хүсье.